Монгол Улсын их хурлын чуулганы 2018 оны 06 дугаар сарын 14-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчид эд хөрөнгө шилжүүлэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийж төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шийдвүүлсэн. Тус байнгын хороо 2018 оны 6 дугаар сарын 26-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлэлцээд тогтоолын төслийг хууль зүйн техникийн талаас хянан үзэж, нэр томьёо, хил найруулгын засвар өөрчлөлтийг хийлээ. Байнгын хорооны эцсийн хилцүүлгийн явцад Улсын их хурлын гишүүндээ Эрдэнэт Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 2 дахь заалтыг үндэслэн нэгдсэн хуралдааны эцсийн хилцүүлэг бэлтгэх явцад төслийн зарим заалт хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжтой зөрчилдсөн байж болзошгүй гэж үзсэн бөгөөд хууль зүйн байнгын хорооноос үнийг дэмжсэн санал дүгнэлт ирүүлсэн тул тогтоолын төслөөс 2 дахь заалтыг хасах гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчид эд хөрөнгө шилжүүлэх тухай Улсын их хурлын тогтоолын төсөлд үг хэллэг, хууль зүйн техникийн засваруудыг хийсэн эцсийн хувилбар, нэгдсэн хуралдааны эцсийн хилцүүлгээр санал хураалгах зарчмын зөрөөтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчид эд хөрөнгө шилжүүлэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Дундурмаа гишүүнд баярлалаа.